Оройн төрөг үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн дугаар эхлэх бэлэн боллоо. Мэдээллийн товчхоныг хүл авч өснө. Улаанбурхан улаануудын эсрэг вакцинаар нэмэлт дархлаажуулалт хийх нь сургалтыг зохион байгууллаа. Энэ хаврын газар тариалангийн ажлын бэлтгэл хангагдчихэ. Хүнс хөдөө чухал газраас төмсний гарлас орт өөрийг хөнгөлт үнээр худалдаж байна. Өвс аймгийн багш зурагчид улсын 3-ын давааны олимпиадаас 14 медаль хүртжээ. Хөтөлбөрийн хилцээс хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн хэрэгжилт даалгавар өвтө явагдаж байна. Цэцэрлэгийн бэлтгэл үйлгийн төгсөгчид болон ерөнхий боловсролын сургуулийн 1-5 дугаар ангийн нэртийн баярыг зохион байгуулахыг хориглолоо. Монтаны Жэнс Шоф энэ сарын 10, 11, 12 өдрүүдэд дахин хямдралтай удалдаа зарлалаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Улсын хэмжээнд Улаанбурханы өвчин ихсэнтэй холбогдуулан Монгол улсын засгийн газрын шийдвэрээр өвчлөлт ихээр өртөж байгаа 18-аас 30 насны хүмүүсийг Улаанбурхан улаануудын эсрэг вакцинаар нэмэлт дархлаажуулалтанд хамруулах ажлыг энэ сарын 12-ноос 25-ны өдрүүдэд улс орон даяар зохион байгуулахаар боллоо. Монгол улсын засгийн газраас Улаанбурханы өвчний дэвшлиг зогсооход бодлого шийдвэрээ чиглүүлж олон арга хэмжээ авч байгаагийн нэг нь тус өвчлөлд илүү хүртэж байгаа 18-аас 30 насны хүмүүс Улаанбурхан улаануудын эсрэг вакцинаар нэмэлт дархлаажуулалтанд хамруулах ажлыг энэ сарын 12-ноос 25-ны хооронд хийхээр бэлтгэл ажлаа бүрэн хангаад байна. Үүнтэй холбогдуулан манай аймгийн эрүүл мэндийн газраас сүм өрхийн эмнэлгийн их эмч вакцинаторуудын дунд Улаанбурхан улаануудын нэмэлт вакцины талаар сургалтыг зохион байгууллаа. Манай аймаг тус вакцинжуулалтанд хамрагдах 14,000 гаруй хүмүүс байгаа бөгөөд түүний 95% нь хүрч хамруулах боломжтой гэдгийг хэлж байсан юм а. Улаанбурхан өвчин бол сүүлийн үед бол Монгол улсын хэмжээнд төдийгүй дэлхийн нийтэд одоо нэлээд тархалтай анхаарал татж байна. Манай зэрэгэлдээ Оросын холбооны улс Хятад улсууд энэ өвчл бүртгэгдсэн. Дэлхийн хэмжээнд бол нийт 197 оронд бол 16 оны байдлаар бол энэ өвчл бүртгэгдээд байна. Тэгэхээр энэс урдсан сэргийлэх гол арга юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжөөр бол 2020 оныход бол Улаанбурхан өвчний одоо тархалтыг зогсоох тийм арга хэмжээг төлөвлөсөн явж байгаа манай. Тэр ажлын хүрээнд энэ 16 оны 5 сарын 12-наас 25-ны өдрүүдэд Улаанбурхан өвчний эсрэг энэ 18-аас 30 насны хүмүүсийг толгой дараалан одоо Улаанбурхан өвчний эсрэг нэмэлт дархлаажуулалтанд хамруулах үндсэн зорилготой юм а. Дархлаажуулалтын ажлыг зохион байгуулах чиглэлээр удирдал гаргах зүй, мэргэжил арга зүйгээр хангаж сум өрхийн эрүүл мэндийн төв эмч нар вакцинаторуудыг нэг өдрийн чадварчуулах сургалтанд хамруулж байгаа. Энэ сургалтаар бол бид нар энэ 10 хоногт эрүүл мэндийн төвийн эмч нар вакцинаторууд яаж ажиллахын, ямар зарчим баримтлахын, одоо ямар бүх талын заавар зөвлөмжийг нөгөөд ажиллаж байгаа. Ерөнхийдөө хоёр хэмжээ салбартаа тэгээд суманд ойрхон иргэдээ бол суман дээрээ дуудаж дархлаажуулна. Багийнхаа иргэдийг баг дээр нь тэгээд явуулын байдлаар дархлаажуулалтыг хийж дуусгахаа гэж бодож байна. Сургалтанд багийнхаа хоёр эмчтэй вакцинатортойгоо ирж сууж байгаа. Манайх 810 гаруй одоо залуучууд хамрагдана. За он гараад корийн 48 тохиолдол бүртгэгдсэн байгаа. Улаанбурхан өвчлөлтийн. Түүнээс нас бол нас нь бол янз бүрийн насны хүмүүс хамрагдсан байгаа. Тэгээ хүүхдүүд хамрагдсан байгаа 18-аас 30 насны залуучууд ч байгаа. Улаанбурхан улаануудын эсрэг дархлаажуулалтын вакцинд богинохон хугацаанд хамруулах гэж байгаатай холбогдуулан эрүүл мэндийн байгууллагууд урт тусгасан цагаар ажиллахаар болсон байна. Мөн аслагдсан малчин өрхүүдэд явуулын вакцинаторуудыг ажилуулах, мөн 18-аас 30 насны хүмүүс ихээр ажилладаг албан байгууллагууд дээр вакцинаторын явуулын баг ажиллах юм байна. Одоо вакцинжуулалт хамрагдахгүй эсрэг заалттай хүмүүс байгаа. Үүнд бол 18-аас 30 насны жирэмсэн эмэгтэйчүүд хамрагдахгүй. Мөн тухайн 5 сард жирэмслэхээр төлөвлөсөн байгаа ийм хүмүүс бол бас энэ нэмэлт дархлаажуулалтанд хамрагдах боломжгүй. 3 дугаарт нь одоо вакцины ямар нэгэн вакцин Б бэлтгэлийн харшилтай хүмүүс энэ вакцинд хамрагдахгүй. 4 дугаарт нь өндөгний харшилтай хүмүүс бол энэ вакцинд хамрагдахгүй эсрэг заалтаа. Хэрвээ 18-аас 30 насны эмэгтэйчүүд би хамрагдъя, би 5 сар жирэмслээ төлөвлөхгүй, би энэ вакцинд хамрагдаж өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалъя гэвэл зөвшөөрлийн хуудас авч байгаа. Та одоо энэ вакцинд хамрагдаад би ямар нэгэн жирэмслэхгүй гэдэг ийм магадлалгаа гарч өгч байгаа. За дараа нь урд нь одоо ямар нэгэн вакцин Б бэлтгэл хийгээд 28 хоног болоогүй байгаа хүн бол энэ вакцинд хамрагдахгүй. 20 сарын дотор дахин нэмэлт ямар нэгэн вакцин урвал хийлэхгүй гэсэн ийм эсрэг заалтууд гарцсан байгаа. Энэний хүрээнд бид нар бол сум өрхийн эрүүл мэндийн төв бол 12-наас 25-ны хооронд бол урт тусгасан цагаар ажиллаж байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвд 19 цаг хүртэл нэмэлт дархлаажуулалт хийн. Дээр нь 18-аас 30 насны залуучууд олон байгаа. Алуун газар аж ахуйн нэгжүүдээр төр цэг ажиллаж хийн. За, явуулын цэг бас гарна.
явуулын цаг нь алслагдсан алтны урд газар, алслагдсан одоо хот айлд явуулын цагаар хөрч энэ вакцинжуултыг хийх юм арга хэмжээг 10 хоногийн дотор зохион байгуулах учраас иргэд олон нийт энэ идэвхтэй оролцооч, албан байгууллагууд хүмүүсээ оруулаач. Ер нь Улаанбаатарын өвчнөөс урдсан сэргээд ганц арга найдвартай арга нь бол дархлаажуулт юм байна. Дархлаажуултанд бүрэн хамрагдчих юм бол тэгээд энэ вакцин Улаанбаатарын өвчнөр өвчлсөн ч хөнгөн өвчлөхгүй байх тийм магадaltaй. Насан туршдаа дархлаа тогтно. 12-наас 25-ны өдрүүдэд сум баг өрхийн болон нэгдсэн эмнэлэг өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллан төлөвлөсөн хугацаанд бүрэн вакцинжуулж дуусгах юм байна. Ийм дэргэд ямар нэгэн харьяадал харгалзахгүйгээр ойрхон байрлал өрхийн эмнэлэг сум багийн эрүүл мэндийн төв болон явуулын вакцинаторуудын багт хандан вакцинд хамрагдах бүрэн боломжтой юм а. Дараагийн мэдээ, манай аймгийн хаврын газар тариалангийн бэлтгэл ажил хангагдаж дуусжээ. Энэ жил нийт 8400 га газар тариалт хийхээр үрт тариагаа захиалаад байсан ч тариалны эрхлэгчдийн эдийн засгийн боломж таарахгүй байгаа учраас 5500 га тариалт хийх боломжтой байна. Манай аймгийн хаврын газар тариалангийн бэлтгэл ажил ерөнхийдөө хангагдаж дуусаад байна. Энэ сарын 20 гэхэд тариалтаа эхлэхэд төлөвлөж байгаа бөгөөд нийтдээ 8400 га тариалт хийхээр үр тариагаа захиалаад байсан ч тариалны эрхлэгчдийг дэмжих зээлийг иргэд олноор авч чадахгүй байгаатай холбоотойгоор тариалтын га багасч энэ жил 5500 орчим га тариалт хийх удирдсан мэдээ байгаамаа. Энэ жил Улаанбаатарт 250 тонн үрийг Оросын албаны улсаас нийлүүлэхээр болсон бөгөөд эхний ээжийн 50 тонн Улаанбаатарын үр энэ сарын 12-нд ирэхээр болж эхний ээжийн 50 тонн үрийг баруун дөрвөн болон алтан дуудлага хариуцлагатай учрал компанид хуваарлсан байна. За хаврын тариалтын ажил одоо ер нь өнөө маргаашгүй урилгээний ажлыг эхлүүлэх ёстой. Аймгийн хэмжээнд бол Улаанбаатарын үр бол дутагдaltaй байгаа. А үнийг бол 100% хангахын тулд улсын тендерт оролцоод хоёр компани бол 270 тонн будаг Оросын албаны улсаас оруулж ирэх квоти авсан. Гэхдээ тэрийг оруулж ирэх бас учир дутагдaltaй юм их байна. Санхүүгийн боломжоос болоод 100% оруулж ирч чадахгүй. Квотын авсан компани хоёрынхаа дотоод нөөц болцоог ашиглаад 50 тонн эхний ээлээ 50 тонныг ачуулаад одоо өнөөдөр гарч байгаа. Нөгөөдөр хилээр орж ирнэ өглөө. Тэрийг бол одоо турууны тариаланчдад застарах зэрэг төмөс нэрчгсэн. Сая бид нар бас хуваарлтын талаар ярилцаад орж ирж байна. А зарим хүмүүс бол яг улсын нөөцөөс очоод юу яаж 30% уртгаа хийгээд бас зарим татаж авчирч байна. Ингээд ямар ч байсан энэ жилийнхаа төлөвлөсөн хэмжээд ядаж нэг 5000 гад бол Улаанбаатарын тариалчих ийм ажлыг бид нар зохион байгуулалт ажиллаж байна. Ажлын явц бол гайгүй. Хамгийн гол нөгөө нэг гадар тариалангийн зээл олгоно гэсэн чинь банкуд. Тэрэн дээр одоо материалын охирчин хүмүүс ч бас яг шаардлага хангахгүйгээд ер нь баг зээл авч байгаа хүн нэг ширхэгч байхгүй нэ тэр байдлаар. Тэгэд одоо өөр одоо их усраас санхүүжүүлэх ямар болцоо байна одоо бизнес зээл авдаг юм уу ямар зээл авдаг юм одоо хүмүүс чадах шатгаараа одоо зүтгэхэд хаврын тариалтай ямарчсан 20-ны дотор л хийчих тийм л одоо зорилготой ажиллаж байгаа. Өнгөрсөн жилээс эхлэн манай аймаг Германы сайн чанарын гала сортын төмөсний үрийг тарж эхлээд байна. Өнгөрсөн жил 25 тонн төмөсний гала сортын үрийг тарж хүнсний ногоо тэр дундаа төмөсний шин сортыг амжилттай бий болгож чаджээ. Тэгвэл энэ жил 30 тонн гала сортын үрийг тариаланч хэрэглэгчдэд худалдах юм байна. Төмөсний гала сортын үр 1 кг 800 төгрөгөөр худалдаалагдаж байгаа бөгөөд одоогийн байдлаар 10 орчим тонн үр зарагдаад байгаамаа. Одоо үрийн нөөцтэй болъё гэдэг үднээс нодлонгоос бид нэр энэ Монгол төмс хөтөлбөртэй хамтраад 25 тонны нодлоноо авчирчдад өрөндөө өгсөн. А дахиад энэ ажил бол дагч бас одоо шинжилгээ ажиллаа өргөлүүлээд дарахнаас 30 тонн гала сортын Германы сортыг гуйж аваад бид нар зээлээр ачуулаад аваад ирсэн байна. Үүнээс бол зарим нь яг сумууд бол захиалгаа өгсөн байгаа. Сумууд нь одоо хараахан ирж аваагүй байна. Хувь хүмүүс компаниуд авах гэсэн захиалга одоо өөрсдөө ярьдаг. Ярьсмарт одоо ирж авахгүй. Тэгээд ачуулж ирсэн машинаа одоо суулж өгөхийн тулд бид нар одоо энэ байгууллага дээр буулгаад гаражд хийчихсэн одоо ингэ хүлээгээд хүмүүсээ ирээд авах хүмүүс бид нар одоо клин 8 дугаар бодоод ингээд болгож байна. Одоо хичнээн тооны үлдээд 30 тонноос одоо нэг 7-8 тонны энэ бол хүмүүс ирээд авлаа. Сая сумууд авсан байна. Тэгээд одоо зарим
иргэд бол ирж авч байна. Яг сумууд бол одоо өнөө маргаастаа ирнэ гэсэн өглөө ярьж байна. Ирээд авах байхаа. Тэгээд одоо өрийн төм шаардлагатай хувь хүн болоод аж ахуй нэгжүүд бол манай газар дээрээс ирээд энэ төмсийнхээ өрийг аваач. Төлбөрийн хувьд бол данс байгаа. Данс руу хийн. Бид нар бол тэр гадраас нь бол зээлэр авсан. Тээврийн зарлын хүртэл одоо гуугаа танд хүнээ гууж байгаа л одоо ингээд ачуулаад ирсэн. Ингээд давхар ингээд өрөнд орол сууж штэ. Манай аймгийн хавар 30 тонн төмөсний гадаас ортын үрийг тарьснаар өнгөрсөн жилийн хинтээ нийлээд 50 тонн гадаас ортын үр тариалж байгаа юм а. Ингэснээр ирэх жилүүдэд 300 орчим тонн сайн чанарын төмөсний үрийн нөөцтэй болж байгаа юм а. Дараагийн мэдээ, жил болгон зохион байгуулагддаг төрөлцсөн хичээлийн улсын олимпиадны 3 дугаар даванд манай аймгийн багш сурагчид 14 медаль хүртэж багтам амжилтыг үзүүлсэн бол технологийн хичээлийн төрөлд багаараа 1-р байр эзэлсэн байна. 2016 оны төрөлжсөн хичээлийн улсын олимпиадын 3 дугаар даваанд манай аймгийн багш сурагчид ганцхан дүүрэн амжилтаар оролцоод иржээ. Энэ удаагийн олимпиадаас манай аймгийн багш сурагчид 4 алт, 5 мөнгө, 5 хөрөл медаль, нийт 14 медаль хүртсэн бөгөөд үүнээс багшнараас технологийн олимпиадад 1-р сургуулийн багш Гамболд алтан медаль, Монгол хэлний олимпиадад Сослбор 1-р сургуулийн багш Мегмар Жав мөнгөн медаль, технологийн олимпиадад 3-р сургуулийн багш Жи Зол Жаргал хөрөл медаль, дөрвөлт хурлын олимпиадад 1-р сургуулийн багш Минс сайхан мөнгөн медаль, газар зүйн олимпиадад 1-р сургуулийн багш Мөнх Цэцэг алтан медаль, хими олимпиадад 1-р сургуулийн багш П Амгалан хөрөл медаль, мэдээлэл зүйн олимпиадад 1-р сургуулийн багш Ц Сэдэв Сүрэн мөнгөн медаль, хүрсэн бокс сурагчдаас дөрвөлт хурлын олимпиадад 1-р сургуулийн сурагч Д Бат Чимэг алтан медаль, хими олимпиадад 1-р сургуулийн сурагч Б Минс сайхан хөрөл медаль, Монгол хэлний олимпиадаас 2-р сургуулийн сурагч А Дэлгэр Туяа алтан медаль, Монгол бичгийн олимпиадад 1-р сургуулийн сурагч С Янжин Нулам мөнгөн медаль, нийгмийн олимпиадад 2-р сургуулийн сурагч Бодрор Эрдэнэ хүрэл медаль, сэтгүүл чадварын олимпиадад 3-р сургуулийн сурагч Г Удвал хүрэл медаль, мөн сэтгүүл чадварын олимпиадад 2-р сургуулийн сурагч Г Их Баяр мөнгөн медаль тус хүртсэн байна. За 2015-аас 16 оны хичээлийн жилийн улсын төрөлцсөн олимпиадын 2-3 дугаар шатны шалгуулалтын яваад үндсэндээ дууслаа. За 2 дугаар шатны шалгуулалтанд амжилтаа оролцсон одоо багш сурагч буюу манай аймгаас нийтдээ одоо 44 одоо багш сурагч одоо улсын олимпиадын 3 дугаар шатны шалгуулалтанд оролцсон байгаа. За ингээд нийтдээ энэ оролцсон багш сурагчдаас за алт 4, мөнгөн медаль 5, хөрөл медаль 5 буюу нийтдээ одоо 14 одоо медалийг улсын олимпиадаас авсан ийм амжилтыг үзүүлж байна. За ер нь энэ олимпиадуудын төрлүүдээс харахад бол энэ жилийн үед одоо манай технологи, дизайны олимпиад бол бас амжилттай оролцсон. За нэлээдгүй олон медаль авсан. Багш сурагчгүй одоо жигд сайн оролцсон. Мөн одоо багаараа бас одоо улсад 1-р эзэлсэн ийм одоо амжилттай оролцсон байгаа. За тэгээд эдгээр одоо энэ уралдаанд одоо амжилттай оролцсон багш нар болоод за мөн шавнараа бол амжилттай бэлтгэж оролцуулсан багш нар. За мөн одоо багш сурагчаа хөгжихэд одоо дэмжлэг үзүүлж байгаа сургуулийн одоо удирдлагуудад бас одоо нийт багш нарынхаа сүнжтэйгээ нэрийн бас баярлалт талархснаагаа энэ дэлгэнд бас хэлмээр байна. Технологийн хичээлийн олимпиадад манай аймгийн багш сурагчид багаараа улсад тэргүүлсэн байна. Харин энэ жилийн хувьд математик, физик, биологийн олимпиадаас хараахан медаль хүртэж чадаагүй байна. Нийт медаль авсан багш сурагчдаас урлаг хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Өнөөдөр төв зүүн зүгийн нутгаар бороо 11-нд баруун болон төвийн нутаг зүүн зүгийн нутгийн баруун хэсгээр 12 нутгийн зүүн хэсгээр хурдтундас нойтон цас орох бол 13-нд хойд болон баруун зүгийн нутгаар 14-нд зам дагуу их нутгаар хурдтундас нойтон цас орж салхины хурд 18-аас 28 м/сек хүрч хүчтэй салхи шуурхыг анхаарууллаа. Цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалan зам даваа хаагдж болзошгүй төлөвтэй байгааг зам тээврийн үндэсний төвөөс сэрэмжлүүлж байна. Мөн өмнө говь дунд говийн нутаг төв хинтийн өмнөд дорн говийн хойд хэсгээр салхи секундэд
18-аас 20 м хүрч шорон шуурах шуурна. 11-нд ихэнх нутгаар, 13-нд баруун болон төвийн нутгаар, 14-нд нутгийн зүүн хагаст хурдундас нойтон цас орон, салхи 11-13-нд ихэнх нутгаар, 12-нд алтайн салбар уусаар, 14-нд говь талын нутгаар секундэд 18-аас 20 м хүрч шорон болон цасан шуурах шуурна. 13 нутгийн баруун хагаст Сэрүүхэн, Хангай, Хүсгэл, Хинтийн уулархаг нутаг, Туул, Тэрэлж, Хэрлэн, Онон, Улц, Халах голын хөндөгөр шөндөө 4-9 хэмхүүд нь өдөртөө 3-8 хэм дулаан, говийн бүс нутгийн өмнөд хэсгээр шөндөө 1-6 хэм, өдөртөө 16-аас 21 хэм дулаан, бусад нутгаар шөндөө 5 хэмхүүтэн, өдөртөө 9-14 хэм дулаан байна. 12-нд ихэнх нутгаар, 14-нд баруун зүгийн нутгаар дулаахан байна гэж Улс цаг уурчны шинжилгээний газраас мэдээлсэн байна. 2016 оны хаврын тариалтыг технологийн хугацаанд хэвээ явуулахад шаарддаг 6.5 мянган тонн дизель түвшний импортын онцгой албан татварын хэмжээг 6 дугаар сарын 20-ны өдрийг хүртэлх хугацаанд Сүхбаатар 90 цаг бомбуудаар импортлоход тэг байхаар тогтоолоо. Сонгон шалгуулалтад тэнцэж гэрээ байгуулсан нефт импортлогчийн оруулж ирсэн шатхууныг тариалан эрхлэлтийг дэмжих сантаа гэрээ байгуулсан тариалан бүхий аж ахуйн нэгж иргэдэд олгох ажлыг зохион байгуулах, хяналтавж үр дүнгэн тооцсон ажлыг хүнс хөдөө аж ахуйн сайд бурмаа даалгалаа. Нэг гадаад байна нийт зардлын 22.2% шатхууны зардал эзэлдэг манай улсад тариалж ургуулсан Улаанбаатар өртгөн бүс цаг уурын хувьд ижил төстэй хөрс зэрэгэлдээ Оросолооны улс Казахстан улсаас өндөр байгаа юм. Энэ нь тариалангийн үйлдвэрлэлд шаарддаг хөдөө аж ахуйн техник тоног төхөөрөмж сэлбэг, бордоо ургамал хамгааллын бодис шатхууныг 100% импортоор авч байгаатай холбоотой. Дизелийн түвшний онцгой албан татварыг тэглэснээр бүтээгдэхүүний өртөг 190 орчим мянган төгрөгөөр буурч аж ахуйн нэгж иргэдийн санхүүгийн чадамж сайжран 2016-аас 17 онд буудаа гурилын хэрэгцээгээ дотоодын үйлдвэрлэлээр бүрэн хангах боломж бүрдэн гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтийн харилцааламнаас мэдээллээ. Японы мэргэжлийн сумагийн 5 дугаар сарын тэмцээн буюу Наци Бошо 2 дахь өдрийн барилдаанд өчигдрөөлж их аврах Хакухо даваа жаргал 880 дахь даваа авлаа. Ингэснээр мэргэжлийн сума түүхэн дээд амжилт тогтоож байна. Мэргэжлийн сумагийн дээд зиндаанд Озаки Кайо 879 даваа авч байжээ. Харин Хакухо даваа жаргал түүний амжилтыг эвдэж 880 дахь даваагаа авснаар мэргэжлийн сумагийн түүхэнд дээд зиндааны хамгийн олон даваатай бөхөөр нэрлэгдлээ. Хойд солонгосын хөтөлбөрийн намын их хурлыг сурвалжлахаар Пинянд очсон MBC телевизийн сэтгүүлч Роберт Вингфиелд Навьязыг даваа гарагийн 5 дугаар сарын 9-нд албадан гаргасан байна. Албадан гаргахын өмнө сэтгүүлчийг хэд хоног баривчлан саатуулсан байна. Түүнтэй хамт продюсер Мария Борин, зураглаач Матив Годернер өнгөрсөн баасан гарагт Пхеньяны нисэх бодлоос баривчлагдчихэ. MBC телевизийн сэтгүүлчийг Хойд солонгосын дэглэмийн гутаанд оромжилсан хэмээн буруутгачээ. Хойд солонгост 36 жилийн дараа дахин болсон хөтөлбөрийн намын их хурлыг сурвалжлахаар гадаадын 100 гаруй сэтгүүлч Пхеньянд очсон байна. 3400 гаруй төлөөлөгч оролцсон намын их хурл өнөөдөр 4 дахь өдрөө үргэлжилж байгааг Хойд солонгосын төв мэдээллийн агентлаг мэдээлжээ. Хойд солонгосын удирдагч Ким Чен Ун нэм гарагт намын төлөөлөгчдийн өмнө улс орны нөхцөл байдал, хөгжил дэвшлийн талаар 3 цаг илтгэл тавьсан байна. Энэ үеэр Ким Чен Ун 5 жилийн эдийн засгийн төлөвлөгөөг танилцуулжээ. Мөн Хойд солонгосын тусгаар тогтнол аюулгүй байдал санал хийлээгүй нөхцөлд цөмийн зэвсэг хэрэглэхгүй гэдгийг онцлон мэдгдсэн байна. Баян-Онгор аймгийн төвийг тойрсон ойн зурвасыг услах зориултаар хиймэл нуур үүсгэж, нуурыг усаар дүүрэх ажлыг өнгөрсөн 7 хоногоос эхэлжээ. Өнгөрсөн онд аймгийн төвийн баруун хойд хэсгээр 27 мянган модлог ургамлыг тус зурвас тарьсан байна. Дээрх модыг байнга арчлах, услах ажилд хангалттай хийгдэхгүй байсан улмаас ургалт төдийлөн сайнгүй байгаа ч. Тиймээс тус ойн зурваст услалтын системийг төрийн өмчөд орон нутгийн хот тогтчлт үйлчлэгээ, Чандан Баян-Онгор зэрэг аж ахуйн нэгжүүдийн тусламжтайгаар үндсэн өртгөөс 2 дахин бага үнээр буюу 200 гаруй сая төгрөгөөр хиймэл нуур байгуулжээ. Хиймэл нуурын усыг гүн худгаас татах ба 1300 тонн ус нөөцлөх боломжтой гэнэ. Монгол-Япон улс хооронд эдийн засгийн түншлэлийн тухай хилцээр 6 дугаар сарын эхнээс хэрэгжиж эхлэхээр болоод байна. Монгол-Японы худалдааны нэг жилийн эргэлт 300-аас 500 сая $, байдаг бөгөөд энэ манай улсын хувьд худалдааны нийт эргэлтийн 3-аас 4% л эсдэг байна. Харин энэ удаагийн эдийн засгийн гэрээ хилцээр амжилттай хэрэгжснээр эх 2 жилд 50-аас 60% нэмэгдэн гэж хоёр тал үзэж байна. Энэ удаагийн эдийн засгийн түншлэлээр Монгол улсаас Япон руу экспортлдог 5700, Япон улсаас Монгол улс руу ирдэг 9300 орчим нэр төрлийн бараа бүтээгдэхүүн
бүтээгдэхүүн гайлын албан татвараас чөлөөлөхөөр хоёр тал харилцан тохиролцлоо. Энэ дагуу эх сарын 7-ны өдрөөс эхлэн 3423 төрлийн бараа бүтээгдэхүүний импортын 5% тарифыг төлөхгүй байхаар болж байна. Мөн Японы улсаас орж ирэх автомашины импортын тарифыг тэглэхээр болжээ. Гэхдээ тэгээс 3 жил ашигласан автомашины импортын тариф тэглэгдэж 4-6 жил ашигласан автомашин жил тутам буурах, харин 10-аас дээш жил ашиглагдсан машины импортын татвар чөлөөлөгдөхгүй байхаар болжээ. Тус шийдвэрэн дээр дурдсан хувь хэмжээгээр Японы автомашины үнэ хямдрах боломжтой гэсэн үг. Бизнес эрхлэгчдэд Япон бизнесийн шугамар зорчих бол 1-3-5 жилийн хугацаатай виз авах гаралжээ. Ийм виз авахын тулд Японтой хамтарч үйл ажиллагаа явуулахад дор хаяж 1 жилийн гэрээтэй байх ёстой юм байна. MBC NEWS мэдээллийн хөтөлбөрөөр тодруулах болонгаар үргэлжилж байна. Манай аймгийн хөтөлбөрийн хилтэс энэ онд нэг төсөл 7 хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа билээ. Энэхүү хөтөлбөрийн хэрэгжил тал гаруй хувьтай явагдаж байгаа юм байна. Энэ онд манай аймгийн хөтөлбөрийн хилцээс нэг хөтөлбөрөөр 7 төсөл хэрэгжүүлж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар хэрэгжилт 70 гаруй хувьтай явагдаж байна. Он гараад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих төсөл, 35-аас дээш насны иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл, зэрэг төслүүд амжилттай хэрэгжиж цаашид малжуулах төсөл, мэргэжил олгох төсөл зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. За энэ жил манай хөтөлбөрийн яамнаас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр одоо 9 хөтөлбөр хэрэгжиж байгаа. За өнгөрсөн 4 сард бол үндсэндээ манай ихэнх одоо төсөл хөтөлбөр бол хэрэгжээд өглөө. Тухайлах юм бол энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн одоо 1 сая төгрөгийн одоо санхүүгийн дэмжлэг болох төслийг бол бид нэр хүлээж аваад шалгаруулад үндсэндээ 48 одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг сонгон шалгарууллаа улаан овцмоос. За мөн одоо хуваарай хөдөлмөр эрхэлж байгаа 35-аас дээш насны одоо 70 иргэний бас төслийг сонгон шалгаруулад тус өрийг бас 1.5 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэгт хамрууллаа. За одоо хэрэгжих хөтөлбөр гэх юм бол одоо яг өнөөдөр бид нар одоо энэ урд нөөрэө бид нар тэрэм хаданд нэг хүнсний ногоо бүлгээр одоо хүнсний ногоо тариал гарах хэмжээгээд энэ төсөл бол хэрэгжиж байгаа. Энд бол одоо энэ жил бол бид нар 40 ажилгүй иргэнийг одоо хамруулах төлөвлөгөөтэй байдаг. Үндсэндээ бол зурагтаар бас хол мэдээллийн нөгөөд ер нь манай энэ хөтөлбөрийн хилцэд бүртгэлтэй тийм 40 иргэнийг бол одоо бид нар бол ямар ч сонгон шалгаруулад нэрсийн бол гаргацсан байна. Одоо тэр талууд дээр одоо газар хаглах, одоо нэг өрийг худалдаж авах тийм гэрээ хилцлийн одоо ажлууд хийх гэж байна. Удахгүй одоо бас ингээд газар дулаараад эхлэхээр одоо 5 сарын 20 дээрээс одоо бол үрээ одоо тариалах, яг газар тариалан газар шорооны ажил нь бол эхлэхээр бэлэн болоод байна. За мөн малчдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрөөс бол энэ жил бол одоо аймгийн хөдөлмөр эрхлэлтийн салбар зөвлөлөөр бүх сумдад хэрэгжигээр болсон байгаа. За нийтдээ бол 70 малчин өрхийг одоо 35 хүртэлх насны тийм 70 залуу малчин өрхийг малжуулахаар үндсэндээ холбогдох сумдаас бүх одоо малчин өрхийнх нь ирсэн ирээд энд хянагдаа баталгаажаад одоо битгэод эх 7 хоногийн нэгдүгээр өдрөө 5 сарын 16-наас одоо хөдөө сумдаар 2 ажлын хэсэг гараад одоо мал худалдаж авах ажлыг шууд газар дээр нь зохион байгуулахаар бэлтгэл ажил хангаад байж байна тий. За одоо бас энэ 7 хоногт ер нь одоо энэ 5 сарда багт чигдэх нэг ажил бол энэ ажилгүй иргэдэд зориулсан одоо мэрэгжлийн сургалтууд тийм бол одоо бол мэрэгжлийн чиглэл хамрагдах хүний тоо батлагдсан байгаа. За энэ жил одоо тогооч, өсчин, зөөлөн ойдол, сүү цагаан эдэ гэсэн ийм 4 мэрэгжил бол одоо мэрэгжлийн сургалт зохион байгуулалтаар болсон. За хамрагдах хүний тухайд бол яг энэ мэрэгжил тус үр дээр нь 25 хүний анги дүүргэлттэйгээр сургалт бол зохион байгуулагдана. За энэ сургалтанд хамрагдах хүсэлтэй иргэдийг бол одоо бас бүх одоо хүсэлтийг нь бичүүлж аваад одоо бол өстэй бүртгэд авсан байгаа гэж ойлгож байна. Тэгээ одоо энэ сургалтын байгууллагыг одоо хамжиж дууссан тий. Одоо яг ямар сургалтын байгууллагаар одоо сургалтаа явуулах вэ гэдэг дээр одоо сургалтын байгууллагаас дээр бол Улаанбаатар хот манай орон нутгаас юм байх сургалтын байгууллагуудаас бол хүсэлт нь ирсэн байгаа. Тэднийг бол одоо бас бид нэр холбогдох одоо бас тий чанар үрдүн ямар байх тал дээр бас судалгаа хийгээд сургалтын байгууллага сонгоод тэгэд бас энэ сардаа багтаад эдгээр сургалтуудад явуулахаар төлөвлөж байна тий. Ерөнхийдөө бол манайхаас хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр бол энэ жилийн одоо төсөл хөтөлбөр ажлын төлөвлөгөө бол энэ бараг 70 орчим хувьтай бол үүсгэлтэй явж байгаа тий.
За бас нэг яг энэ одоо нэг төр ажлын байранд одоо гудамж талбай хог цэвэрлэх ийм ажил бол ирдэг бол улаан гомс төлхөө он гарснаас хойш одоо баг 300-400 төгрөгийг одоо баг ажиллуулсан юм шиг манай мэргэжлийг хэлж байна. Үндсэндээ энэ улаан гомс сумын одоо нэг хог цэвэрлэх ажил төлхөө ажиллуулсан байна. Одоо бол бид нэр улаан гомс сумын одоо яг хог цэвэрлэхээс зайлсхийгээд одоо бол энэ зуны үйлрэл нэгцэн ногоон байгууламж бий болгох ажил дээр энэ нийтийг хамарсан ажлынхаа төсвийг хүмүүсийг бол одоо тэр ногоон байгууламж руу төлөхөж чиглүүлэх ийм бодлого барьж байна. Мөн одоо энэ сумдаас бас нэг нийтийг хамарсан төр ажлын байрны ажил хийе гэсэн сумууд санал ирсэн байна. Сумууд бол их хэвээр дандаа нэг бүтээн байгуулалтын тийм ажлуудын санал ирсэн байна. Сумуудынхаа ажлыг бол одоо бас яг хугацаанд нь бол эхлүүлээд явахаар ийм төлөвтэй байна. За тэгээд өнөөдөр яг манай энэ нийтлэг үйлчлэгээний одоо ирсэн ажлын байр гэх юм бол одоо яг өнөөдрийн байдлаар одоо энэ 23 ажиллуулагчийн 80 гаруй одоо ажлын байрны захиалга бол одоо манад ирсэн байгаа юм байна. Тэгээ энэ ажлын байрны зар бол одоо манай орон нутгийн 3 телевизээр зар нь бол өгч байгаа. Тэгээ энэ аяндаа сонирхсан иргэдэн манай энэ албаны утсаар холбогдоод сонирхсан ажлын байранд орох ийм боломжтой. Дараагийн мэдээ цэцэрлэгийн бэлтгэл бүлэг болон ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын Эрдмийн баяр, төгсөлтийн баярыг тэмдэглэн өнгөрүүлэх цаг ирсэнтэй холбогдуулан аймгийн боловсрол соёлын газрын даргын 5 дугаар сарын 2-ны өдрийн 146 дугаар тооч чиглэл хөргүүлэх тухай албан тоотыг бүх сургууль цэцэрлэгүүдийн удирдлагуудад хөргүүлсэн байна. Жил бүрийн 5 дугаар сард улс орон даяар цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн төгсөгч, ерөнхий боловсролын 1-5 дугаар анги төгсөгчдийн Эрдмийн баярыг тодорхой хэмжээнд баяр ёслолын хэмжээнд тэмдэглэсээр ирсэн уламжлалтай. Үүнтэй холбогдуулан боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газраас үүрэг чиглэл гаргасан байна. Үүнд төгсөлтийн арга хэмжээг зохион байгуулахдаа боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны 2008 оны 232 дугаар тушаалыг хэрэгжүүлж ажиллах, тушаал зөрчсөн ажилтнуудад холбогдох арга хэмжээг авч ажиллах, цэцэрлэгийн бэлтгэл бүлэг 1-5 дугаар ангийн сурагчдын дунд төгсөлт Эрдмийн баярын арга хэмжээг зохион байгуулахыг хориглох, 12 дугаар ангийн төгсөлтийн арга хэмжээг Эрдмийн баяр гэдэг утгын дор хүүхэд багшид тусламж болон үлдэхүйц хэлбэр аль болох цомхон хэлбэр эцэг их асран хамгаалагчдад ямар нэгэн санхүүгийн хүндрэл учруулах, зохион байгуулахыг үүрэг болгон сургууль цэцэрлэгийн захирал эрхлэгч нарт хүргүүлсэн байна. За жил бүр уламжлал одоо болон зохион байгуулагддаг, явагддаг одоо төгсөгчдийн Эрдмийн баярын үйл ажиллагаа бол одоо энэ явагдах шатанда болж байна. За энэтэй төгсөлтийн баяр болоод Эрдмийн баяртай холбоотойгоор бол Улс соёлын газрын даргын 2016 оны 5 сарын 2-ны 146 дугаар одоо албан тоотыг чиглэл хөргүүлэх тухай албан тоотыг хөргүүлсэн. Тэгээ энэ чиглэлийн дагуу сургууль цэцэрлэгүүд төгсөлтийн баяр, Эрдмийн баяраа зохион байгуулахаар ингэж тогтсон байгаа. За энэ албан бичгэд одоо хамгийн гол нь юу дурдсан бэ гэхээр боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны 2008 оны 232 дугаар тушаал байдаг. Төгсөлтийн баярыг зохион байгуулах тухай. За энэ тушаалыг бол одоо баримталтай ажиллах тухай одоо нэгдэх хамгийн гол чиглэл нь энийг бол хөргүүлсэн байгаа. За дараагийн нэг чиглэл нь бол одоо ерөөсөө цэцэрлэгийн бэлтгэл бүлэг төгссөн. За 1-р ангийн одоо төгсөж байгаа ч гэх юм уу 5-р анги төгсөж байгаа одоо ийм хүүхдүүд одоо бас төгсөлтийн баяр хийх ийм чиг хандлага бас үйл явдал ажиллагдаж байгаа. Тэгээ энийг бол одоо ерөөсөө таслан зогсоосон. Энийг бол хийж болохгүй. Зүгээр Эрдмийн баяр гэдэг агуулгаараа төгсгөлийн баяр юм уу тий. Тэр Эрдмийн баяр гэдэг агуулгаар бол одоо тийм арга хэмжээ зохион байгуулж болно. Зүгээр төгсгөлийн баяр гэдэг байдлаар одоо нийллэг цайллага зохион байгуулах ч юм уу тий. Хандив мөнгө цуглуулах энэ байдлыг бол одоо зохион байгуулж болохгүй гэдгийг бол анхааруулж хэлсэн байгаа. За ер нь бол одоо энэ сургуулиуд цэцэрлэгүүд хөргүүлж байгаа нэг энэ бичгийн нэг агуулга нь бол одоо төгслийн баярыг аль болох одоо нөгөө Эрдмийн баяр гэдэг хэрэг нь одоо чиглүүлж энэ Эрдмийн баярын онцлог нь тулгуурсан хүүхд төгшөд одоо аль болох нөгөө дурсамж болж үлдэх ийм байдлаар бол зохион байгуулах. За аль болох одоо цомхон шинэлэг байдлаар энэ ажлыг зохион байгуулах. За мөн одоо эцэг хасран хамгаалагчд ямар нэгэн одоо санхүүгийн болоод эдийн засгийн дарамтгүйгээр зохион байгуулах. Энэ чиглэлийг хүснэлээ ингэж тодорхой ингэж зааж өгсөн байгаа. За тэгээд Увс аймгийн одоо хэмжээнд бол Эрдмийн баярын үйл ажиллагаа тэмдэглэн өнгөрүүлэх одоо хугацааг бол 5 дугаар сарын одоо 19-20-ны өдрүүдэд
одоо багтаа зохион байгуулахаар ингэж төлөвлөсөн. Үүний учир нь бол одоо 5 дугаар сарын сүүлийн 7 хоногт бол одоо төгсөх ангиудын 5, 9, 12 дугаар ангиудын улсын шалгалтууд зохион байгуулагдж байгаа учраас энэс өмнө одоо энэ эрдмийн мэрийг зохион байгуулж өнгөрүүлэх тухай энэ өдрийг ингэж тодорхой ингэж зааж өгсөн байгаа. За энэ талаар бол одоо бас янз бүрийн одоо мөнгөөр хураасан, янз бүрийн зөрчил гарсан одоо ийм байдал төрөх юм бол одоо бас одоо ард иргэд бол нээлттэй уцсуулаад янз бүрийн байдлаар бол манад бол мэдээлж болно. Эрдмийн баярыг сурагчдын хичээллэх хугацаа анги дэвших болон төгсөх шалгалттай холбоотойгоор 9-12 дугаар ангийн сурагчдын эрдмийн баярыг сумдын сургуулиуд 5 дугаар сарын 20-нд, Улаангом сумын сургуулиуд 5 дугаар сарын 19-20-ны өдрүүдэд тэмдэглэн өнгөрүүлэхээр болсон байна. MBC NEWS мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээний цагаар эхлэж байна. Монтана Дженс шоп хямдралтай үзэсгэлэн худалдаагаа сунгаж, мегмар лагув пүрэв гаригуудад зарим бараагаа 5,000 төгрөгөөр худалдаалахаар болсон байна. Та бүхэн энэ өдрүүдэд амжиж Монтана Дженс шопыг зорж хүссэн бараагаа хамгийн хямд үнээр худалдан авахыг санал болгож байна. Өгөөж төвийн давхурд байрлах Монтана Дженс шоп дэлгүүр шин бараа ирлээ. Зуны нэмгэн материалтай өмд замснууд өнгөр цэнгарийн өргө сонголт ирснийг дуулгая. Мөн Adidas Umbro брендийн биеийн тамирын өмдөө 70% хямдруулж 85,000-аас ердөө 25,000 төгрөгөөр худалдаалахаас гадна урт ханцуутай цамцыг 55,000-аас 30,000-ад, богино ханцуутай цамцыг 45,000-аас 25,000-ад, эрэгтэй Lego брендийн өмдийг 70%-аар хямдруулж 20,000 төгрөгөөр авах боломжтойгоос гадна эрэгтэй эмэгтэй Lego брендийн хувцсыг 5,000 төгрөгөөр авах боломжийг усчуудаа Монтана Дженс шопын хамт олон олгож байна. Үзэсгэлэн худалдаа 3 хоног үргэлжлэх учраас усчуудаа бүхэн яраарай. Дэлхийн брендийн хувцснуудаар бие гоёж, нүүр бардам алах боломж хэндэж нээлттэй байна. Хэсэг реклам сурталчилгааны дараа MBC NEWS мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүлээн авч байна.